эмтхэнөө мэндин ээлжид подкаст ихлээд билэм аллаа Алай нэзэн унданаса антатнаса хувааж ди миний аяг чинийх чиний хаалбаг минийх датнөхөрлөл харилцааны үн цэн итгэлцэл нэг аягнаас уух эд хэрэгслээ дундаа хэрэглэх аяг тавгаа хувааж эдхэр илэрдгөө файмаар суртэм би аяга харамлаад ямар зожиг юм би ганцаараа эдэн гээд ямар майхтээ би холилч шуухгүй гэдээ гих хөхсийг олон ч хүн сонсож байсан баг олон удаа хэлсэн хүн ч байгаах. Тэгвэл энэ удагийн даваараа амнаас амаар намд дамжин халтوارлах боломжтой өвчнүүдийн талаар ярилцъя. Хүний амны хүнди 6 төрөв морчом актер вирус ахаалт агуулдаг өвчтөв. Амны хүнди ариун цэвэр таарах юм бол энээс их гээд бодтоо. Хууль алганы даргалааны систем, даргалаа чадамж өөр үүр өөр эдэг. Нэг удаа төлөсөн алдгаа хуваах, нэг удаа өнгөсв eP солиход 100 мянган орчим бичил биед хамгийн багтаа халтурлах боломжтой. Тэр 100 мянгийг нөгөө хүн хүлээж авахдаа даргалаа тогтцоон ихэнхийг нь дарж устгаад халтурлуулахгүй дэмжрүүлэхгүй өнгөрөөж болно. Асэсэл халттар авсан ч далд хэлбрээр халтурныг дэмжрсаар ээж болно. Бүх эсвэл ганц хоёр хоногийн дараа халдварна зөөвөр болоод илэрч зална. Тэгвэл ямар халдварууд авч болох талаар дуртаж ярилцъя. Хамгийн ихнийхэн ханиад томооны халтар рота вирус, рено вирус, коронавирус гээд ханиа тавны халтвар, бактери, вирус нь агаар таслах замаар халтхаас гадна амнаас амнд шууд нэвтрэх тамижих боломжтой ни эсте ханааттайга холихгүй гэдэг сойлтой үгийг хүмүүс хэлжээ лээд. Гэвтээ ханаатгүй дэжгсэн салхиггүй бах нь илүү найдвартай. Дараагийнх нь хэр бас вирус халдвар. Монголчууд гомхоо талаах гэдгээр нь илүү мэддэг. Тэгэхээр гомхойн вирус гэдгээрөө монголчуудын донд насанд хүрсэн хүмүүсийн донд 95 орчим хувийн тархалттай байдаг. Ягад энэ их ингэж тархсан би гэхээр хувийн хэрэгсэл гэж нэг их дэлгэрэвгүйсэн. Дээрэснээ хөөхө толгоныг баг баг насанд нь ээж аав нь хоолынь зэжилж байгаа тамтнд нь хийгээд хоололчтдаг гэсэн. Тэгэхээр уу дарахлаа унсан үед амн дээр ам тойроод цэврөө гарах байдлаар халдвар нийлэрдэг. Имчилгээ хийгээд тархлаа сэргсэн үед далт хэлбрээр үний би даагуулж татдаг. Тэгэхээр хоол эцнийхээ дараа гадаа гарвал хомхоо dolaдаг. Үлгэр хомхоо гэдэг нэг амт ирээд уралхамич энэ dolaгаад гарахчжээсэн тохиолдол байгаа юм. Бид нар хоол идэх үед хоолтай хамт гадны биетүүд маш ихээр хүний биед ордог. Хоол боловсруулах замдэр гадны биетүүд ихээр илэрлээ гэдэг дохио даргалааны эсүүдэд өгөөд архлааны эсвүүд хаол болохоор цсруулах замдэр хамгийн их анхаарал тавлруулж ачааллаа тэнх то름тлуулдаг. Тэгэхээр тэр, тэр үед гадаа гарах үед бидний захийн ирэхтнүү даарч хөрөөд даргалааны эсвүүдийн чадамж тиймэрх хэсэгт агууламж нь бага чадамж нь бага болсон учраас өнөөх нөгөө нүү халтар оссон хомхо ха вируснууд ч одроод гараад ирдэг гэсэн үг өтвчээд. Тэгэхээр хаолны дараа хомхоо долоогаад байгаа нь үнэн гэхдээ ирээд толоогод байгаа юм биш дотороосоо итвчээд гараад ирж гарч ирээд байгаа гэсэн. Дя... цаа <coughs> дараагийнх нь болохоор цитамеголо вирусийн халдвар энийг сосч исэн хүн маш бага баг. Гэхдээ чиримсэн ээжүүдэд толгой дараалсан торч гэдэг шинжилгээг авдаг. Тэр шинжилгээнд нь 10 гаруй вирусийн халдварыг илрүүлдэг. Тэднийг яагаад илрүүлж байгаа вэ гэхээр хамгийн аюултай нь тэр ихээс урагт ихсийн хоргийг нэвтлээд орох боломжтой урагт сүрүү нүлү үүсэлэг чадвартай халтур үүдэг энэ цитамиголо вирус ч гэсэн яг герпс вирус шиг шинж тэмдэгтэй жирэмсэн болсон ээжүүдийн донд 65 баг 70 хувийн тархалттай байдаг халтур ялгаагүй л амаамар ахын замаар дамжиж халтурладаг гэхдээ гарч байгаа сүрүү нүлү нь герпс вирус цитамиголо вирус Кропелла гэд масштабтай вирусууд байгаа. Эднэрийн халт орон нөрөө урагт маш сөргөр нөлөөлдөг. Даргалан дарангуулгдсан хүмүүс, жирэмсэн үед байглаараа дархлаа жоох өндөг. Тэр ээжүүд жоох ба насны хүүхдүүд, настай хүмүүс, харахаа коуч учтэе хүмүүс зэрэгт энэ вирусын халт орууд дархлаа чадамжгүй байгааг таалимдуулаад гарч ирэх өвдгөх, итвчих чадвартай гэхэж. Тэгэхээр та энэ төрлийн халтурыг авсан байж болно. Таны дархлаа хүчирхгийг тэрийг хаашинч хөдлөхгүй байлгаж хийж болно. Гэхдээ таны уруул дээр нэг үнсэл дээр халбогсж хэрэгэлсэн нэг үйллтээр таны дамжуулсан вепер тэрхүүний дархлаа систем дийлэх боломжгүй халтураар олж гарч ирэх боломжтой. Тэр хүн сэжигүүдэд ялангуяа хөөхтэйг нь хүчэлд хүрэх чинь доттогдолд оруулна, бүрд хүндрүүлээд бүт бүтэлтэнд оруулна пор пор муугар му ботход хүүхдийг ургайг амгуулж олгох хэмжээний ихсдэлтэй халдвар интэг гэхдээ ахын замаар ая халдваар амнаас аманд дамждаг гэдэг нь харамсалтай. Дараагийнх нь хүний павилома вирусийн халдвар. Энийг хөхөнцөр вирусын халдвар гэж нэрлэдэг. Аа энэ халдвар юу үсгэдэг вэ гэхээр умайг хүзний хорт тавдрыг үсгэдэг. Идэг, дүрш, дүрш халтэг, бэдэг, бахдаа, бэжулн, Хожраас, энэ халдвар дотоод 100 гарн төрөлтэй байдаг. Тэрнээс 40-40 орчим нь амны гондёор дамжих боломжтой гэж үз . Яг үе хөвчлэн бэлгийн замаар халд даг. Бэлгийн итгэвчтэй амьдрал байгаа залуучуудын дунд тархалт өндөртэй байдаг. Шинж тэмдэг багтай нэг үүмүү гарсан шиг илэрдэг байж болно. Гэхдээ энэ амаар дамжих боломжтой. Учираас энэ удаад энийг даавал оруулах гэж атцгаав та дараах нь буйлны өрөвсөл шүдний хорхоо буйлны өрөвсөл шүдний чолоо гэд хорн доо нэг тамины тага шиг хорн доо холбоотой байдаг эдгээр бүгдэрэг хамар дамж авах боломжтой мэдээж аха амны хөндгийн арчилгаа дутснаас болоод пален гимтэж шүдний хорхоон бактериуд өдөвчдөг цахар өрөө шүдний хорхоон бактериудийг өдөвчүүлдэг гихтээ амнаас амнд Таны гэр бүлд нэг шүдний хорхоотой хүн байвал постэнд шүд нь хорхоотох эрсдэл бүр өндөрлөлөнө гэсэн. За дараагийнх нь гар хөл амны өвчин. Ихэвчлэн бага насны хүүхдүүдэд тохиолддог гаар, хөл, амн дээр нь торолт гарч илэрдэг. Ахын замаар, ам амнаас, амьсгалын замаар дамжих боломжтой. Амны хөндийн мөө үнцэр мэдээж бага насны хүүхдүүд өөрөө өөрсөөө мөөгөнцөр ургуулдаггүй антиодигийн буруу хэрэглэнээс олж мөөгөнцрийн ашигтай бактериуд нь устсанаас олж мөөгөнцөр үржиж гарч иж болно. Гэхдээ авиж наснд хүрсэн хүмүүс танараас амны хүндийн мөөгөнцөр дамжиж авах боломжтой. Таныийн дархлаа хүчтэй учраас тэр мөөгөнцрийг тоохгүйгээр амархнаар дараад идэх болно. Тэр хүүхдэд гэмтэр маш өндөр тунгаар очив. Тэрний хүүхдийн тархалаа тогтолцоо тэрний давж дийлэхгүйгээр амны хөндөний мөөгөнцөр үсчэж эхэлдэг. За, илэгний B вирус энэ шүлсээр дамжих магадлал маш бага. Гэхдээ амны салстын гэмтэл салтын бүрэн бүтэн байдал алтагдсан, тохиолдолт ховор тохиолдолт гэсүг B вирус амнасан амнд дамжих боломжтой. Салтын гинтэлх гэхээр амар том шарах байх ч юм уу тийж төсөөлж байгаачмаагүй. Гэхдээ буйлны үрүсэл гэдээ одоо шүдний жолооноос болоод буйл үрүсэд цус гарамтга болцсон бол цус гарч л байгаа бол тэр салстын нэмт өөрөө юм. За, имэрсагийн халтур энэ мэдсэлийн төсөртэй стафилаког аурус гэдэг бактерийн халтур. Энийг ядагвэ гэхээр имлэгэр эсвэл ахын замаар хүнийст халтурлалдык харьсан дээрээд тууралт байдлаар гардаг их их төрлийн антиотикд төсөртэй байдаг нь хэцүү дахих магадлалтай. Тэгээд энэ халтур бас амнаас амнд дамжих боломжтой. Түнэс гадна эпистем барин вирус гэж байдаг. Энийг үнсэлтийн өвчин гэж нэрлэдэг. Яг гад гүйлийн спешиал үнсэлт амнаас амнд дамжиж халтурладаг. Монголд аа хартинггүй цөөнч гэлээ а үүсэж чаа өвчн нь мононуклеоз буюу амны хүндийн салстын хавдар үүсгэдэг маш аюултай вирусын халдвар энэ мэдээж бас амнас амнд шууд тархалтдаг заүүн дээр нэмээд хилко бактерийн халдвар юм хилко пилори гэдэг бактери нь өөрө хүний бие ашигтай хэлбэрээр хоттод нь салстдад байралдаг буруу хааллалт, стресс зэрэг шалтгаанууд энэ үлөгөр хотдны салстын орчин алтагдаж, ханын гимтэл өөрчлөл төсснөр тэр ашигтайгаса эмгэг бактериулж хувирдаг маш онцлогтой. Тэгэхээр хеликоб бактерийн халтuartтай буюу ирүүл нь эмгэг болоод хувирчихсан хүмүүсээс ирүүл хүмүүст халторлож өөрийн ирүүл бактериудыг эмгэг болгох магадлал өндөртэй. Тир, тир, чудгаара, хүрдэл, вэл, тэр ч утгаараа хэлико бактерийн эмчилгээ хийхэд шүдний хэргэлжсэн цойд зүг нь хүртэл солиулдаг. Яагад гээвэл хуучэн тэр эмриг олсон бактериуд тишээ халтурлах боломжтой гэж үзтдэг учраас энэ харгай хэргэлдэг. Ингээд дөрөлтэйгэл үгүй олон ширхэг үгүй олон халтурууд амнасанд тамжиж Таны сорсон пепер, таны 7 доллароор нь хийсэн халпхаар, таны солиод уусан аяг, аяг тавгаар дамжих боломжтой. Та өөрөө өвтдөггүй, халтур халтуртай хүн өөрөө өвтөхгүй байлаач гэсэн. Тархлаан дарангуулдагчсан, хэмзэг байгаа хүмүүст тэр нь маш хүнд хэлпэрийн өвчин, завгур хүндрэлийг авчрах боломжтой дээ тэр та өөрийгөө хайртай дотны хүмүүс ээ хүүхдээ ээ заава хамгаалгыг хүсэл амнаас амнд дамжуулж хэрхлэхэд засах хэрэгтэй яаж сэргийлэх вэ за аргуудын талаар яйлцээ амдирал дээр бууж болох үз хэрэгчүүс харгуудыг цогли маш олон тийм супер эд чидтэй арга гэж байхгүй мэдээж бүгд одоо амнаас амруу дамжих контакт та хориглох аргауд Тэгэхээр хамгийн ихнийх нь сойцо тус тус та байлах гэр бүлийн бүгдний нэг сойдтэй байдаг сайзаа хоорондоо холж хэргэлдэгд дадалтай энэ бол суучсан дадал гэхдээ угааж дуусаад сойцо бүгд ингийн ус ус өнөөдсн харуулаад нэг савнд оруулаад хийгээ тавчхаар надад юу вэ чамд юу вэ гэх хоорондоо чөлөөтэй солилцох боломжтой байдаг тийм болохоор хагас агаар орсон тагтай сойзоо хийж тавих эсвэл тус тус нь үлгэж ханан дээр байршуулж ч юм 10 удаа зөндөө байгаа. Тэгэхээр аль олгох сойзоо хооронд нь холихгүй байршуулж хэрэгтэй. Холжугаадгүйшгэ холихгүй байршуулж хэрэгтэй. Дэрэсн шүдний сойзоо та өрөө 3 сар тутамда хамгийн төгэлтэй 3 сар сар тутамда сольж хэвшиг хэрэгтэй. Хичнээ та шүд э шүдний хархаг эмчилүүлээд хилико бактерие имчилүүлэг ирүүлсэн ч гэсэн тэр сайц байсаар эвэл түүний халтур иргээд халтхмааг магадтай гэсэн. Тэгэхээр биднэрийн шүлс маш олон үүрэгтэй. Хоол тэжээл ордж ирэхэд хамгийн ихэнд дэгтэж бут шүдээр бутлаад хотоод нь бэлтэж өхөөрхтэй. Амны хөндгийг очныг хадгалах үүрэгтэй. Амны хөндгийг салстуудыг хамгаалах үүрэгтэй. Биднээсөө өөрт нь биднэр ишүүлсэн маш их хэрэгтэй. Гихтээ бид нарийншвэл босод хүмүүст ямарч хэрэг вэ? Босод хүмүүст аюултайж гэж айлгаж байна. За дараагийнх нь аяг аяг халбаг одоо аяг халбаг сэрэ тавг бид нарийнхээ холихгүй гэр бүлтэй тус тустай аяг халбаг сэрэтэй байж болно. Гихтээ ажил дээрээ сургал дээрээ очоод холиод идэцчихдэг бол энэ ямарч үртэнгөө гэр бүлдэ тос тос таая хальбахтай байсан чи гаднаас хүн ирж орж ирэнгүүт нь холиод хэрэгэлчдэг ба ямар ч үртэнг. Тэгэхээр тос -то, тос таая хальбахтай зочны аая хальбахтай байх хэрэгтэй хамгийн ихнийх нь хоёр даарт аая хальбах сэрээгэ угаадаг боцсон маш чухал. Өвх тосыг сайн арилгадаг фэри юу бэ тийм тэр боцод бактери вирусыг устгах үйлдэлгүй гэдэг. Тэгэхээр тет нэрийн гүчны сайн аяга таагүй байгааг теймээр харуугаад усыг нь цэмбитэл зайлаад тавтагч гэлээ теймэрт бактери вирусыг устгах үйлдэл байдаг учраас монголчууд өөртөө хийдэг гадныч ихсэн олон бүтээгдэхүүнүүдийг бактери вирусыг устгах үйлдэлтэй тэгээ органик бүтээгдэхүүнийг хэрэглүүл халтрыг устгах давуу талтай дээрэс нь хоол боловсруулах замд хотодонд одоо гадны бие ат нэг нэ химийн бодис орохгүй байх тав талтай. Тэгэхээр аа яг халбах сэрээгээ угааж байгаа боцсоо сольох. За. Тустаа яг халбахтаа олчлоо, угааж байгаа боцсоо сольчлоо. Гэхдээ бодит байдал дээр ганцхан спонжор тэрээг бүгд ин төрүүлээд угаачдаг бол тэнд бас л халтар тарах магадлал байсаар л юм гэсэн. Мэдээж цочныхийг тустаа угаагаад дуушчих, тэгээд тустаа угаах нь я цэн ховд юуг оо гадуурхаж байгаа юм шиг буухай аашилж байгаа юм шиг сิจгэлж байгаа юм шиг санагдan ч юм уу итгэгийн тийм юм бодож болно гэдэг. эн зөвөр ойлгох юм бал тандж цочтой танд хэрэгтэй зөв дадлах болох юм чит. за да, дараагийнх нь болохоор энэ жоохон гүнтэй бидэг кихтэй дишвош буюу халуун урааш цэвэрлэгчийг гэртэй байлгаал зүгээр. тэр тусмаа олон хүн олон цочн ирсэн үедээ Тэрүгээр угаах юм бол халан ууранд бүх бактери вирус тисүргүү уутраас дээрэс нь тийж фаши уур хүн угаагч шингэн устгах чадвартай очоод терийг асууталж тэхившүүл зүгээр гэтээ үнтэй очоод тэрний өмнөх 3 алхамыг ядаж хэрэгжүүлэрээ гэж бодчих. За гэр хорндоо ингээд болчлаа. За тэгвэл ажил терэ очоод явх вэ? их ч ил терэ очоод явх вэ? Өөрийн аяга таваг халтга тусданд авч очоод хэргэлвэл хэргэлж хөвшиг хэрэгтэй. Гадуур хааллах та ихэнх олон нийтийн хоолны газар, ресторанууд халуун уураа rgba хчтэй байдаг байх. Гэтэ ал болох тийм ирүүлэх хүн шаардлага хансан газараар үйлчлүүлж сурвал зүгээр. Гэртээ минг хамгаалсан ч тэнд очоод огт танихгүй дөржө туягийн ицэн аяга халпунд уугаад халт ороох эрсдэл нэмэгдүүлээд тахын хар эрсдэлтэй. Нэг удаагийн хэрэглэлийн зүйлсийг гадуур хааллахта хэржилж болно гэтээ энэ байгаль экологийн хувьд жоохон эстрэгцдэг учраас өөрийн ая халбах юу бэ тийм нэргийн хэрэглэл чанартай гадраар үлчлүүлвэл зүгээр. Тэгэх хамгийн хэрэгжүүлж болох зарвууд маань эднер байна. Гэхдээ оо тийштэй мэд дийштэй гэдэг боловч хүмүүс хэрэгжүүлдэггүй харгууд Очорас энийг дахин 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 сануулж байгаа. Энэ удагийн подкаст минь энэ хүрээд өндөрлөж байна. 20 минутын дуушта хэрэг гаргаад сонссон бол дараах хөлтлүүдийг заавал хэрэгжүүлээрэй гэж тэмцэх. Ихнийх нь ая халбах тойз бүх зүйлийг тусдаа байлгаж хيفший. Гадар хэрэглэх ая халбахтай боли. Дараагийнх нь хойр тойрны хонд бүх бүх хүмүүстди Эн талаар сануулж, ойлгуулж, ойлгуулцгаая. Би ахалж хэрэглэхгүй гэд хэлж байгаа хүнийг гадуурхаж, гад, майхтаа гарн дуудаж, шүүмжилtcp бай. Тэр хүний ард ямар асуудал байгааг бид нарийн хинч мэдэхгүй. Тэгэхээр хүний гаднах үзэмж, гаднах байдлаар нь хийж байгаа үйлдлээр нь шүүмжлэхгүй байцгаа. Хөхдийг ураг самн дээр нь өнсдөг биш, өнрэлдэг хүн болцгой хамнасааминд темж хаалтвар аюулт цар тахлын хэмжээнд хүрээгүй байгаа ч гэмээг өхнөр гэх нэр ч гэх мэт бидний хүчлүүлсээр байгаа гэдгийг сандцай. Өөртөө болон тасдихаа ирэлт мөндд хайртай хүн байцгайн. Баяр таа.